За та нар мэдж байгаа 2011 оны 1 сарын 1-ээс өшин нэмэлт татварыг бий болгосон байгаа. Өөрөөр хэлэх юм бол нөөц ашигны өшин нэмэлт татварыг бий болгосон байгаа. Энэ нь бол боловсруулалтынхаа түвшингээс хамруулсан ийм өдөр баялаг бүтээгдэхүүний аль нэг нь давхар зүгээр номлох ийм процесс ажиглал. Бусад оронд бас байдгүй боловч манай Монголынхаа нөхцөл байдал яг зогцсон ийм одоо нөөцлөлөө хууль руу болоо гэж хэлж байгаа. Бичиг дурхай асуудлыг бас хуулиар зохицуулсан байгаа. Бичиг дурхай асуудлын талаар аш балбарын хуулийг нэмэлт өөрчлөсөн. За ямар нэгэн хүндрэлтэй зүйлүүд үүсэж байна вэ? Хуулийн нэр томьёонууд нь хуулийн хоорондын уялдаа холбооны асуудлын талаар бас ярьлаа. Байгаль орчныг хамгаалах, түүх соёл болон соёлын үеийг хамгаалах асуудалтай хоорондоо зөрчилдөж байна. Хуулийн хоорондоо уялдаа багтаа байна. За наад зах нь ихэд техник эдийн засгийн үндэслэлийг үед одоо өөр яаж хийж авах вэ гэдэг хуулинд гурван зам. Бүх юм нь инфляцийг болох хэрэгтэй. Айдаар нь ойлгох гэдэг юм. За стратеги ажил бүгдийн ордод тодорхой шалгуур үзүүлэх маш их. Наад зах нь стратеги ajilтай олдох улсын хэмжээний одоогийн үедээ 5 шилдэг шоолоод нэг хүмүүстөө бүслэлсэн юм болов. Нүг арчин бүслэх нь уран хэмжээнд үзүүлдэг стратеги олдох асуудал. Өөрөлдсөн гэдэг асуудал.